Зяхөө. Ухаан орсон цагаас хойш оюутны байранд амьдралаа. Өөр газар амьдарч үзэх юмсан. Уг нь байдаг л бахта өөр газар. Аль намайг 8 настай байхад аа полин дэд оюут ингээд аав там оюутны байранд амьдарсан. Намайг 12 нас хүрлээ. Аа полин дэдэд төгссөн 2 жил багшийн дэдийн ичнээр сурлаа. 14 нас хүрлээ. Яагаад ч гүрт намайг оюутан болгоод дахиад өөрөө хажууд байж байгаа байхгүй юу? Айгуу сони юм аа нэр. Хүй! Хоох! Яа, миний аав ямар гоё ярагч байна. За. Амар гоё зөгч байна. Та одоо юу вэ? Наруу, саруу, галуу, цогуу, усуу, наруу юу вэ? Юу аав ч нэ штэ, аав ч нэ. Тий, миний аав. Ухаан санаа чинь зүгээр үү? Зүгээр зүгээр аав. Хүүгээ дагаал оюутны байр хийсч амьдрсаар байтал тэр шал өөр болоод байна шүү. Тийм ээ. Та үеийнхнээс хамаагүй залуу харагдчих. Оюутнуудын дунд байна гэдэг чинь бүр шал өөр сэтгэлгээ төрүүлдэг юм байна. Тийм. За минийхөө. Аав нь инглээ. Ерөөсөө нөгөө юу? Мессенжерээр харьцдаг бүсгүүтэйгээ өнөөдөр уулзъя гэж бодлоо. Тийм үү? Тийм ээ, ерөөсөө яваад очи. Нөгөө покер тоглох дуртай гэдсэн. Тэр покер ч одоо ямар тоглоом юм бэ? Хөзрөөр тоглодог гэдсэн. Тийм шүү дээ. Чамаар жаахан заалгуулж аваад очи заа юу. Тэр чинь нэг ингэж гэсэн. One pair явлаа, one pair, one pair гэдэг. Оо, нэг хос. А тэгснэ two pair болъё л доо, two pair гэдэг. Оо, хоёр хос. А тэгэхээр би зөрүүлээд уулна чамааг оруулаад гуруулаа гэд triple штэ, triple штэ гэд. Оо, за тэгсэн өөдөөс шууд юу чи бонустай муу гэлдэх юм. Тэгэхээр та юу гэсэн? Тэр үгүй энүүгээр тийм карт харагдахгүй лээ, бонустай карт гэж. Юу бонустай карт вэ аава? Таныг одоо орчин үеийн хүүхнүүд чи бонустай юу гэж асууж байна гэдэг чинь чи хүүхдээ юу гэсэн үг шүү дээ. Харин тийм гинэ, би тэр танаа найз нараас чинь мэдлээ. Тэгэхдээ тэр надаас юм асуугаад хахад би яаж зүгээр явах вэ? Би зөрүүлээд бас юм асууцсан. За юу гэж? Чи ваучертай юу гэж асууцсан. Юу гэж байгаа аава? Мэдэхгүй юу гэж байгаагаас мэдэхгүй. Тэр ямар ч байсан тэр надаас бонустай юу гэхээр би зөрүүлэл чи ваучертай юу гэж асууцсан. За ямар ч байсан бол. Гэтэ та намайг би чамайг ойлгуулсан. Би нэг хүүтэй гэдгээ ойлгуулсан. Тэр чинь хөлөр тоглох дуртай бүсгүй юм байлээ шүү дээ. Тэгэнгүүт би шууд би нэг запас өдөртэй гэж хэлсэн. Тэгсэн шууд мэдчихлээ. Аа ингээл тэгсэн. Чи бити санаа зовоо нэг жижигхэн тоо хөзөр байгаа. Ер нь тэгээ запас өдөр тоглоомонд оролцдоггүй шүү дээ. Хайрцагт л ээжэдэг. Ямар ч байсан болох байхаа минь. За. Хүй аав. Би нэрээ 2 сарын дараа сүүлийн шалгалт өгнө. Тэгээд оюутан болох хугацаа дууслаа. Хоёр оюутны байрнаас хөөгдөд гарна. Тэгээд одоо хаана амьдрах вэ? Хөш. Чи ер нь улирах арга хэмжээ авна уу? Юу? Улирахаа. Тэгэхээр чин дараа жилийн сургалтын төлбөр ахиа сая гаруй төгрөг өгнө шүү дээ. Аа, төлбөр нь гэж бүр явж өгөх юм байна. За хэрэггүй хэрэггүй. Ямар ч байсан бурхан тэнгэр дээрээ сараал бүгдийг зохицуулж байгаа. Аав нь гэж энд нэг хайраар бэлхсэн хүн орон байргүй амьдрал байдаг. Гэтэл тэнд нэг бүсгүй хайраар дутагдаад орон байртай амьдраад байдаг. Бурхан харж байгаад бид хоёрыг нийлүүлж байгаа байхгүй юу? Ямар ч байсан очиод бүх юм учраа олох бах заа юу. За за. Муу ээж нь чи тэрийг тэнгэрээс харж л байгаа. За ээж ямар өнгөрцөн биш үү аав. Онгоцны үйлчлэг чигээл нисэл явж байгаа шүү дээ. Аа ээж чинь би хайрлаж чадаагүй алдсан юм аа хөрх. Тэгэл онгоцны үйлчлэг чигээл явж. Одоо энэ учирж байгаа бүсгүйгээ аав нь өргөж гар дээрээ өргөж явна заа. Уулзаал дээш нь шидэл тэврээл газар болохгүй өргөөд хайранд умбуулъя гэж бодож шээ. Ямар юм нөхөө? Гоё гоё. Аав нь ямар ч байсан очингуудаа мө хүүгээ татаад авчи заа юу. Намаагүй. Тэгэлгүй байх юм бэ юм уу? Запас өдөртөө нэг хайрцаг бэлдээл аа. Бүх юм учир нь олдсон. Минийхөө энэ оюутны байрны комендат хэлчихээрэй. За. Аа бид хоёрын оюутны байранд амьдрал дууслаа гэж хэлчих мэд үү? За аава. Аав нь хайраа олсон, байраа олсон хөө. Амжилт хүсье аава. Та хоёрын шинэ амьдралыг хэллээ. Оюутны байр баяртай. Чи хоолоо идэхгүй мүү? 7 цаг боллоо шүү дээ. Үгүй нэрээ охин хөхт хэцүү юм аа. Биеийнхэн жинг барина гэдээ орой 7 цагаас хойш юу ч идэхгүй. Бүр царай алдаад намайг зовоогоод ах юм. Инхрэлээ. Яах гээд байгаа юм бэ? Их чи ямар хэцүү юм бэ? Юу хэцүү гэж тээ. Миний дүү чи орой 7 цагаас хойш маргааш болтол хоол идэхгүй яаж ингэж байж чаддсан бэ? Үгүй их чи би чинь жингээ хасахын тулд оройн 7-оос маргааш болтол юм идэхгүй байна. Үгүй би харин энд чинь санаа зовоод байгаа байхгүй юу да. Үгүй тэгтээ оройн 12 цаг өнгөрөнгөө шууд идчихэж байгаа л та. Юу шүн үү? Юу шүн үү гэж тэр чинь шүний тэг тэг цаг өнгөрч байна гэдэг чинь маргааш нь орчлоо гэж ярьдаг үсттэй. Тэгэл идэ айж байгаа юм чи. За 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 за. Би ер нь чамд юу гэж хэлдэг вүлээ инхрэлээ? Бүсгүй хүний гоо сайхан гэдэг чинь гаднах төрхнөөсөө биш. Сэтгэлийн сайхнаасаа гэрэлтдэм байхгүй юу? За ямар ч сан дүүдээ баяр хүргэе. Миний дүү чи өнөөдөр дамжаагаа амжилтаа төгслөө. Ингээд мэрэгжлийн өсчин боллоо шүү дээ. Баярлалаа их чи. Ямар гоё өсний машин бэ? Тэжтэй дүү минь. Яна их чи би хүний өс застгүй шууд хусаа ичдээ шүү дээ. Чи ер нь яах гэж ихтэйгээ ингэж ярьж байдээ. За дараагийн асуудал нь ихрэлээ. Чи өдөржингөө энэ компьютерийн ард суугаад нэг хүнтэй мессенжерээр харьцаад байх юм. Хинтэй харьцтээ? Нэг залуутай харьцдаг юм аа. Нэг залуугүй шүү. Одоо нийгэмд эрчүүдийн зан араншин яаж өөрчлөгдсөнийг чи мэдэхгүй. Ийм нийгэмд хинтэй гэрэлж болохгүй гэдгийг ер нь мэддэг хүн үү үгүй хүн үү? За хинтэй гэрэлж болохгүй гэдгийг мэдлгүй ядгийг их ч одоо балаа юм. Үгүй хинтэй гэрэлж болохгүй гэж хэлчихэл дээ чи. Амтан амтантай гэрэлж болохгүй шүү дээ. Энийний ярьж байгаа, миний хэлж байгаа мөн таарж байгаа шүү. Тоглосон юм аа. Би чиний насан дээр заяо. Ирчүүлдэ ерөөсөө мессенжерээр харьцдаггүй байлаа. Тийм үү. Хөө ихчээ. Манай нэг найз ингэж ах энэ үний юм уу? Намайг ингэсэн байхгүй юу? За чи вэ штэ. Хүнтэй суугаагүй залуутай битээ суугаарай. Тэр бусадтай суугаагүй юм чи чамтай ч гэсэн суухгүй гэсэн. За. А тэгснэ ингэсэн. Чи эхнэрээсээ салсан залуутай битээ суугаарай. Тэр эхнэрээсээ салсан юм чи чамаас ч гэсэн нэг өдөр сална гэсэн. За. А тэгээ би ингэсэн. Тэгээд ямар хүнтэй би сууж болох юм бэ гэсэн чинь. Чи эхнэртэй залуутай л суугаарай. Тэр эхнэрийгээ хайрлаж чадчих юм чинь чамайг ч гэсэн хайрлана гэсэн. Наадах чи өстө харин анх удаа сонсч байна заа юу. За их чи нөгөө нэг яваад байрныхаа төлбөр тооцоог дуусгаадах юм. А хоёрдугаарт ирж байгаад наад асуудал чи хоёлаа ярина. Ер нь ирчүүдийг сайн дуршиж, сорж үдчиж гэрлээ шүү инхрэлээ. За за би энэ ч нэ байж юу. Байрч гэж байр юм аа. И. Хүүхэн ч гэж хүүхэн юм аа. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Өөрөө юу хүн бэ? Гэхдээ би нөгөө нэг юу one pair гэл Аа? two pair Юу? triple гэдэг нөгөө мессенжерээр харьцаж байсан хүн би нэг хүн Аа! Хүүшээ чи нөгөө мессенжерээр харьцдаг залуу юу? Тий. Нөгөө талд чинь би байдгийн штэ. Оо. Ямар гоё юм бэ? Баярлалаа. Оо. Чи байсан юм уу? Тий. Цэцэг би чамайг ерөөсөө ийм гоё гэж бодоогүй штэ. Тийм үү ямар гоё. Би чамайг бүр амар нарийнхан туранхай л ах гэж бодоод байсан. Тийм үү? Тэгсэн чи ямар гоё юм бэ? Баярлалаа. Би чи тэгээд надад наашаа ирлээ гэж хэлэхгүй яасан юм бэ? Гинт хүрээд ирэх юм. Гэхдээ би харин нөгөө нэг юу гинтхэн орж ирээд уулзчихъя л гэж бодоол тэгсэн байхгүй юу? Чи ер нь турах тухай боддгоо. Би турах тухай боддог л доо би жингээ барих гад хоол идэхгүй байгаа л та. Аа, яах вэ? Ингээ байж байгаа чинь гоё л байна тэ. Тийм үү, баярлалаа. Би чамтай уулзсан гоцоо тэрий гэж боддог байсан. Би ч гэсэн. Бүрдээс уулзлаа. За залуучууд сайхан байна. Залуучуудаас аа. За жаргал хүсье залуучуудад Баярлалаа. За зүгээр зүгээр. Би дүүргээс явж байна. Иргэний үнэлгээ аваад дүүрэг дээр очиорой. За юу? За за за. А Бид хоёр өнөөдөр шууд иргэний үнэлгээ авчичаа бүртгүүлж болох. тэг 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 тэг. Өнөөдөр болно. Уг нэг чи ихтэй нүрхмөр юм даа энэ чи. Би удахгүй өргөдөг болно. За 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 за. Удахгүй өргөдөг болно. Аз жаргал хүсье залуучуудаа. Бид хоёр өнөөдөр анх удаа бие биенийг харж Гоё байгаа. байна, гоё байна, гоё байна. За тэгээд нэг дал модонд авирж байгаа сарамгч шиг л юм байх юм да. За за за. Ямар гоё юм бэ? Би бүр сэтгэл хөдлөөд байна. Би ч гэсэн. Оо их чинь мөнгө мартчихжээ. Өө танил манай ихч Хин бэ? нөгөө мессенжерээр харьцдаг залуу. Оо за сайн байна уу? Сайн байна. Ингээд ороод ирдэг юм байж. Сайн За. гинтхэн орж ирээд Харин тийм бэ. Бид хоёр бүр зөндөө удаа мессенжерээр харьцсан байхгүй юу? Тэгэлгүй яах Тэгэл вэ? өнөөдөр анх удаа үе ямар гоё юм бэ энэ чинь. За за ингээд та хоёр мань учир зүгөө олж гэнэ үү тийм үү? Тий. За их чинь одоохон заяа. Хүү энэ сая ямар гоё байсан юм бэ барьсан чинь. баярлалаа ямар гоё юм. За. Би өнөөдөр өсчний дамжаага төгслөө чи гинэт орж ирлээ. Тий. Давхар давхар баярууд давхцаа. Ингээд та хоёртоо аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг чин сэтгэлээсээ хүсэн юу вэ? Баярлалаа. Чи хайж гэж байгаа юм? Үгүй манайх руу явъя л да хоёулаа. Өө танах хаана? Өн манайх чи нөгөө мянган оюутны байранд шүү дээ. Оюутны байраа. Тий нөгөө наахар толгойн тэнд байдаг. Тийшгээ юу? Тий. Орсын оршуулгын хажууд байдаг. Үгүй энэ байр чинь тэгээд хэний байр юм? А энэ байр чи манай эгчийн байр. Игчийнхаа. Энэ их сонин түүх эхэлсэн л дээ. One pair, two pair гэж бит. Юу гэсэн бэ сая? Үгүй нөө покер тоглох дуртай гэж Full house, Street, flash. triple гэж. Чи нөгөө нэг запас үзэртэй? Тийм штэ. Оо чи юм уу? Чи би яга запас үзэр тэр болгон. Тийм ээ. Яна их чинээс хаяа ингэдэг байсан юм аа. Яна. За. Тийм байж тээ. Үгүй хайраа. Аа? За. Энэ цэцгийг би чамд зориулж авчирсан байхгүй юу? Баярлалаа. Би чамтай уулзсангуудаа л чамайг тэврээ гэж боддог байсан шүү дээ. Чи дандаа жижигсэн гэсэн. Ээ, за залуучуудаа энэ чинь ямар хурдан турж байна юм гэдэг чинь. Мөн үү миний түрүүний орсойл? Мөн та яга иргэний үнэлгээ аваад ирээрэй гэдсэн шүү дээ. Харин тий. Тий. А за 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 за. Тэр нийгмийн даатгалын дэвтрээ нэмээд аваад ирээрэй. За Энэ ямар Би хурдан танд хэлжсэн шүү дээ яга. Зөв зөв зөв. Өрхөн зөв шүү. Ямар гялс турж байна энэ. Яна чи тэгэд хэлж чагаад ирэхгүй. Тэгсэн мэт би чи бас нэг жоох юм хом бэлдээс хилдээд. Би харин энэ дүүгээ чинь тэргэд хэрэггүй. Дүүгийнхаа тэргэд хийхгүй. Зүгээр. Намайг уучлаарай. Би орж ирэнгүүтээ 1 pair 2 pair гэлсэн чи ойлгохгүйсэн. Зүгээрээ санаа зоволтгүй. Би ихчээ чинь юм байна гэдээ андуурсан баг. Харин тийм байна. За за. За ихчээ таны чемоданыг аваад ирлээ. За тэгэлгүй яах вэ миний та? За чинь өөрөө явчихгүй юм уу? Үгүй одоо хоёул манай гэрт очих шүү дээ. Гү танаах чинь манайх мянган оюутны байранд. Бас оюутны байр уу? Амьдралын чинь хүн тэгээсээ л эхэлдэг үсттэй. Би ч бүр тэгээс эхлээ зөндөө бодож байна л да. Одоо бүр тэг дээрээ гацчаал байгаад байгаа байхгүй. Үгүй энэ байр яг хэний байр юм бэ? Манай дүүхийн байр байгаа маа. Чи намайг зөвөр ойлгоорой. Яг гарах болсон чинь зүрх сэтгэл чи буруу сонголт хийж байна. Буруу сонголт хийж байна гэж юусоо болохгүй юм. Ерөөс чих худалч нүд үнэнч гэж үг байдаг штэ. Би чамайг анх орж ирээл харсан. Чи надад шууд таалагдсан. Хэдийгээр би ихтэй чинь ингээл мессенжерээр харьцажсэн ч гэсэн чамайг хараад өөр болсон. Хөөе. Үгүй. За. Энэ цэцэг анх чиний гарт байхыг би харсан. Баярлалаа. Үргэлж чиний гарт ийм цэцэг байгаасаа гэж би бодчихав. Ямар гоё юм бэ? За. Би бүр сая гайхлаа. Яагаад манай эгч рүү ийм юм болвол гэж бодлоо. За эгч чинь өө энэ бас. Үгүй энэ нэг хар цүнх яагаад нааша цаашаа гүгэл байгаа юм бэ? Аа? Би чамайг зөв сонголт хийсэн байх гэж бодлоо л да. За. Хараа явъя манайх руу. Ноётны байр уу? Тий. Маа хурдлгаар юу? Тэгэлгүй яах вэ? Орсын аршуулга. Яг зөв. Чи эндээ үлдэх гэж байгаа юм уу? Тэгэлгүй яах вэ? Эндээ үлдэнэ. За би сонголтоо хийсээ. Игчээ, миний машиныг араас аваад очоорой. Тэгээ эгч нь ерөөсөө маргааш танаа гэрт яваад очие. Чи машинтай юм уу? Тий. Авчаач. Одоо юу? За за, одоо авъя эгч. За би аваад ирээ, би аваад ирээ. Үгүй машинтай юм байна штэ. Манай эгч өнөөдөр надад бэлгэлсэн. Би гадаа ерөөсөө тэгээ машин хараагүй штэ. Тийм үү, айгуугаа ягаа өнгөтнө. Дүүдээ аз жаргал хүсье. Баярлалаа. За машиныхаа түрэг авсан уу? Үгүй энэ байна штэ, машинаа авчлаа. Яасан бэ? Энийг хэлсэн юм уу? Тийм, үсний машин манай эгч бэлгэлсэн. Аа, юу гоё юм бэлгэлтээ. Манай ах бас надад сахлын хар машин бэлгэлж байсан юм уу? Тийм үү. Баяртай эгч. За баяртай. Миний сонголт энэ байна. Ямар ч хэсэг нэг эд хөрөнгө харахгүй хүргэнтэй л болж ах шиг байна да. Хойш. Йоо яава чи. Ерөөсөө болохгүй байна. Юу болохгүй? Сая гадаа гарсан чи юу ч ойлгохгүй. Чи юу н оюутны баринд очингуудаа илжигдэхгүй, хамраа дард тоглох уу? Юу гэнэ вэ чи? Юугаач мэдэхгүй. Нөгөө хаа байна? Стрит фул хаус амьдрий гэдээсэн бүх юм. Чи одоо яаж байгаа юм бэ чи? Чи ямар гөлөг төөрүүлж байгаа юм энэ одоо? Ийшээ гарснаа башингийн булт төөрүүлсэн хайчаад ухтдаг байсан наашаа буцаа. Оо за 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 за. Чи намайг зөөр ойлгороо би энэ орон байранд болж байгаа юм биш шүү. Тэгээ яаж байгаа юм? Үгүй би сэтгэл зүрх ихтэй чинь нөгөө нэг юм а чирээд гараад ирлээ шүү дээ. Энэ нэг юм яг лайсан цааш нь за за ерөөсө муур булган бол тоглохоо боли. Энэ байр яг хэний байр вэ? Үгүй хэнийхэр нь яах чаан тэрийг л хэлчих хэрэгтэй. Би тэр байрны эзнийг хайрламаар байна. Оо за за за. Тэгвэл тун харамсалтай байна да. Бид хоёр энэ байрны эзэд нь биш. Түрээс ил суудъя. Өнөөдөр бид хоёрын хугацаа дуусж байгаа. Одоо эндээс явлаа. Тий. Энэ байрны эзнийг инкэлээ гээд айгүй гоё хүн байгаа. Инкэлэ. Тий. Ямар гоё нэртэй юм. Инкэлэ надад таалагдж байна. Оо за. Миний цэцэг аваад ир. Намайг инкэлэд хэлчихээрэй. Чамайг насан туршдаа хайрлах залуу чинь байранд чинь хүлээж байна гэд хэлчих аа. За за та хоёр аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөө. Баяртай. Баярлалаа. Хээ. Алийн болгоо оюутны баринд мөн хүүтэйгээ хамт амьдрах байх. Ямар ч байсан нэг инкэлэтэй уулзраа олж байгаа. Юу сайн байна уу? Сайн сайн байна уу? Намайг нас туршдаа хайрлах залуу гэрт минь хүлээж ирсэн чи юу? Үгүй Би ямар гоё юм бэ? Чи шууд таалагдлаа надад. Үгүй энэ байрны эзэнг би хүлээж байна. Би байна л да. Чи Тий. хөөе би нэг юм асуух гэх юм. За. Өөрөө инх цэцэг анаа юу? Инх бол дагаа юу? Чи юу гэж дуудмаар тачааллаараа л бололтоо. Эй! Үгүй. За залуучуудаа юу болоод байна энэ одоо? Хөөе. Нэг таргалал нэг тураал одоо бүр хүүсээ соличлоо энэ чинь. Би ер нь эмчт үзүүлээ. Би яагаад энэ? Үгүй бодож байгаа шиг шүү дээ. Чи хүсвэл энэ нас туршдаа надтай хамт амьдарч Үгүй би оюутны байранд хүүтэйгээ амьдарч байгаа. Хүлээж. Ай, за хөө. Ухаан орсон цагаас хойш оюутны байранд амьдралаа. Өөр газар амьдарч үзэх юмсан. Уг нь байдаг л бах та өөр газар. Аль намайг 8 настай байхад аа полин дэд оюут ингээд аав там оюутны байранд амьдарсан. Намайг 12 нас хүрлээ аа полин дэдэд өгсөн. Тийм ээ, ерөөсөө яваад очи. Нөө покер тоглох дуртай гэдсэн. Тэр покер ч одоо ямар тоглоом юм бэ? Хөдрөөр тоглодог гэдсэн. Тийм шүү дээ. Чамар жаахан заалгуулж аваад очи заа юу. За. Тэр чинь нэг ингэж гэсэн юм. One pair явлаа, one pair, one pair гэдэг. Оо нэг хос. А тэгснэ two pair болъё л доо, two pair гэдэг. Оо хоёр хос. А тэгэхээр би зөрүүлээд уулна чамааг оруулаад гуруулаа гэд triple штэ, triple штэ гэд. Оо за Тэгсэн чинь өөдөөс шууд 2 жил багш дэдийн ичнээр сурлаа 14 сүрлээ. Яагаад ч гүрт намайг оюутан болгоод дахиад өөрөө хажууд байж байгаа байхгүй юу? Айгуу сони юм аа нэр. Хүй. Хоох. Яа, миний аав ямар гоё яригдж байна. За. Амар гоё зөгч байна. Хөөх. Та одоо юу вэ? Наруу, саруу, галуу, цогуу, усуу, наруу юу вэ? Юу аав ч нэ штэ, аав ч нэ. Оо тий, миний аав. Ухаан санаа чинь зүгээр Өө үү? зүгээр зүгээр аава. Хүүгээ дагаал оюутны байр хийсч амьдрсаар байтал тэр нь шал өөр болоод байна Харин шүү. тийм ээ. Та үеийнхнээс хамаагүй залуу харагдаж Үгүй оюутнуудын дунд байна гэдэг чинь бүр шал өөр сэтгэлгээ төрүүлдэг юм байна хөөе. Тийм шүү дээ, аав. За минийхөө. Аав нь инглээ. Ерөөсөө нөгөө юу? Мессенжерээр харьцдаг бүсгүүтэйгээ өнөөдөр уулзъя гэж бодлоо. Тийм үү? Тий. Юу чи бонустай муу гэлдэх юм? Тэгэхээр та юу гэсэн? Тэр үгүй энүүгээр тийм карт харагдахгүй лээ бонустай карт гэж. Юу бонустай карт вэ аава? Таныг одоо орчин үеийн хүүхнүүд чи бонустай юу гэж асууж байна гэдэг чинь чи хүүхдээ юу гэсэн үг шүү дээ. Харин тийм гинэ би тэр танаа найз нараас чинь мэдлээ. Тэгэхдээ тэр надаас юм асуугаад хахад би яаж зүгээр авах вэ? Би зөрүүлээд бас юм асууцсан. За юу гэж? Чи ваучертай